За 2-ын 4 ийм куб функц нь бүгдээ эхлээд экстрим үзик болох юм байна. Дараа нь x2 максим болох үед ялгаатай 3 шидтэй гинэ энэ куб тгшлэл. За тэгэхээр куб тгшлэл ялгаатай 3 шидтэй байх төгслүүдийг харъя. За куб штин граф нэг ийм эсвэл ийм байж болно. За тэгэхээр куб тгшлэл маань тэнхлийг ингээ 3 цэгээр огтлоод ингээ 3 шидтэй хэлбэр нь бол дээш ташаа харна бол аль нь шид байж болно. За энэ болохоор эсвэл нөгөө граф маань ингэсэн бичлээ ш. Тэгвэл 2 цэгээр огтлно гэсэн үг тий. За эсвэл манай граф маань ингэвч бичлээ ш. За тэгэхээр 3 шидтэй байхын тулд нөгөө экстремийн 2 цэг маань нэг нь нэмэх нэг нь хасгаагаад тэгэхээр экстремийн баха 2 цэгийн утхыг өржүүлэхэд сөрөх тахна гэсэн үг. А энэ болохоор нэг шид нэрэг за сөрөх чийж болно. А нэг шид нь бол заавал тэг байх. Тэгэхээр аль нэг шид нь тэг байхын тулд манай нөгөө 2 утх нь тэгтэй тэнцүү. А энэ тохиолдолхоор нөгөө максимум минимум нь хоёулаа эрэг. За доош харсан тохиолдолд хоёулаа сөрөг байж болно тийм үү? Тэгэхээр өөрөвл хоёулаа эрэг эсвэл хоёулаа сөрөг юм чинь үржүүлэхээр эрэг тохно гэсэн үг. За ийм байвал куб тгшлэл нэг шидтэй тийм байна. Ийм байвал куб тгшлэл хоёр шидтэй тийм байна. Ийм байвал куб тгшлэл нь 3 шидтэй тийм байна. За максимын утх нь сөрөг байх юм шүү дээ үржүүлнэ. За одоо бодлого руугаа оръё. За энэ функцийн эхлээд экстрим цэгийг болох нэ. За тэгэхээр сэжигтэй цэгийг болно. Нэгдүгээр уламжлалаа тэгтэй тэнцвэрлэнэ. За 3x квадрат коэффициент нь бол хിവэрээ x квадратаас 2x өлчнө. 2 m дээр нэмэх нь 12 гэсэн коэффициент нэвэрээ x-и уламжлал 1. За тэгтээ тэнцвэрлэж. 3x квадрат 2-оор энэ дотор өрчлөж. Тэгвэл арай хэвтэйхэн болох юм байна. Нэмэх нь 2 m дээр нэмэх нь 12. За тэгэхээр манай нэгдүгээр шийд маань нэг x-ийн коэффициент эсрэгээр аваад нэмэх нь хасгааны язвар энэ дор m дээр нэмэх нь 12-ийн квадрат хасгаан 4-ийг өрчих нь a өрчих нь c. Хуваах нь 2-ийг өгч наахад 6 болчихно. За энэ тэгтгэлээ ботсон чинь m-ийн квадрат хасах 24-ийм энэ хасах 24-ийм тусчих юм байна. Нэмэх 144-ийн энэ хойтлын хасах 144-ийг устдаад энэсвэл m квадрат гарч байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр m квадратаас илүүхээр модул гарах хэрэгтэй. Тэгэхдээ удаа нэмэх хэсгэн чинь бүгдээрээ шууд ингэж авчихад бол ялгаагүй хэсэг. Тэгэхээр манай нэгдүгээр шийд нь m-ийг хасаад хуваах нь 2 гэхээр хуваах нь 6 гэхээр 2 гэх юм байна. Хоёрдугаар шийд нь болохоор нэмэхтэйгээр нь болчих 12 дээр нэмэх нь m хуваах нь 6. За тэгэхээр 2 m дээр нэмэх нь 12-ийг хуваах нь 6 буюу 2-т хахаар m дээр нэмэх нь 6 хуваах нь 3. За ийм гарах юм байна. За тэгээд хоёр ялгаатай шийд гарлаа. Тэгэхээр за аль нь их бага нь бол би мэдэхгүй. За тэмдэг тодорхойлохоор энэ чинь уламжлалтаа энэ x гэдэг функцэд нэмэх юм тий дээш харсан парабол. Тэгэхээр утх нь тэмдэг нь нэмэх хасах нэмэх. Өөрөлд манай граф юу гэсэн хэрэг энэ цэг өртлөө өсөөд тэгээ буураад тэгээ өссөн баг. Тэгэхээр энэ хоёр маань экстрим цэг мөн байна тий. 2 ба нөгөөх нь m дээр нэмэх нь 6 байх нь 3. Тэгэхээр нөхөх юм нь эхнийх нь энэ 2 эн 6 хуваах нь 3 ингээ хатар юм байна. За бид нь болохоор m нь тгээс багвал x2 нь максимум. x2 гэдгээр нөгөө m тгээ тэмдэглэсэн. За тэгэхээр сая бүгдээ энэ тэмдэг тодорхойос энэ дээр болохоор x2 нь максимум. Энэ максимум зүг байгаа шүү дээ. А x1 нь минимум зүг байх гэж байна. За нэмэх хасах нэмэх гээд ишгэ өсөөд ишгэ буураад ингээ өссөн. Энэ маань максимум. Тэгэхээр x2 нь максимум болно гэж эндээс x2 нь бол x1-ээс бага тоох хэвээр байна. Тэгэхээр x2-т нь манайх m дээр нэмэх нь 6 хуваах нь 3-ыг авсан. Энэ нь 2-оос бага. За m дээр нэмэх нь 6 3-аа өөрчлөхэд 6-аас бага гад m нь тгээс бага үт юм байна. M нь тгээс бага үт x2 нь максимум цэг болох бөгөөд y-т нь цөө тэг тэгшэл ялгаатай 3 язвартай байх юм утгалах юм байна. За одоо ялгаатай 3 язвартай гэхэр бүгд тэ яа гэсэн нөгөө нэг экстремийн 2 цэгийг орлуулад үржүүрэн сөрөх тоон гэсэн. Нөгөө куб тгшдгэл 3 шидтэйхэн тулд үржүүрэн сөрөх тоон гэсэн. За тэгэхээр энэ нөхцөлцөөр бүгд энэ тэнцвэрлэл шиг бодно гэсэн. За тэгэхээр f от x2 гэдэг нь болохоор манай нөгөө m тоо тэ m дээр нэмэх нь 6 хуваах нь 3. F от x1 гэдэг нь болохоор 2-ыг орлуулна гэсэн. За эхлийн 2-ыг эмгэдэг чи
тэгээд дараа нь үржүрэн тэгээс баг гэсэн төсөл шууд гэсэн үг. За бүр анхныхаа функцтэй орлуулда шүү дээ. Бүгд энэ функцтэй нөгөө хоёр сайныхаа экстрем үеийг орлуулна. За эхлээ 2-ыг тавь арай гайгүй гөрн. Тэгэхээр 2-ын куб хасах нь 2-ийн 1 эмд нэмэх нь 6 үрчих нь 2-ийн квадрат нэмэх нь 2 эмд нэмэх нь 12-ийг үрчих нь 2 хасах нь 3-ыг хавах нь 2 эмээс хасах нь 7. За 2-ийг тахаар юм юм байна. За нэмд нэмэх нь 6-аас тавьчих нь эмд нэмэх нь 6 хавах нь 3-ийн куб хасах нь 2-ийн 1 эмд нэмэх нь 6 үрчих нь x квадрат гэхээр эмд нэмэх нь 6 хавах нь 3-ийн квадрат нэмэх нь 2 эмд нэмэх нь 12-ийг үрчих нь x гэдэг нь эмд нэмэх нь 6 хавах нь 3 хасах нь 2-ийн 3 эм хасах нь 7. За одоо энэ хэрийг эмхтгэл үржүүрэн тгээс баг гэдэг тасгал шатна гэсэн үг шүү дээ. За за эхлээд отоот 8 хасах нь энэ маань 4 болчихно. 4-өөр хаалтаа үржүүлээд задлахаар хасах 2 эм хасах 24. За нэмэх нь 4 эм нэмэх нь 24 хасах нь 2-ийн 3 эмээс хасах нь 7 болчихж байгаа юм байна. За нэм хас 24-д устчихна. За сул тоо нь болохоор 8-аас хасах нь 7 гэхээр 1 эм болохоор нэмэх 4 эм хасах 2 эм гэж нэмэх 2 эм тэрнээс 1.5 эм хаснаа гэдэг маань 2-ийн 1 эм буюу энд 2-оор өчгөөд 2 дээр нэмэх нь эмийг хавах нь 2 болчихж байгаа юм байна. За одоо энийгээ боднаа. За энийгээ доталт нот чинь нэлээд өсөр юм болох учраас за эм дээр нэмэх нь 6-гийн кубыг хавах нь 3-ийн куб чи 27. Хасах нь энд 2-оор өгч. Тэгэхээр эм дээр нэмэх нь 12-ийг хавах нь энд 2 эн чи 9 болчихно. 9-ийг хариулаад 18. Үрчих нь эм дээр нэмэх нь 6-гийн квадрат. Нэмэх нь одоо эндээс 2-ыг гаргах чи. Тэгвэл эм дээр нэмэх нь 6 болно да. Энтэй нэлэхэр эм дээрх нь 6-ын квадрат хуваах нь 3. Хасах нь за энэ дээр ижил хараа өгчих. 2-ыг өгч нь хоёлаа хасах юм чинь 2-ийг ихээр 1 квадрат орохоор нэмэх удаад орж шүү. За одоо энийг нэг бүр задлаад нэмэгтгэн гэсэн үг. За тэгэхээр ихний хэлжинд бүгдээрээ нэг эм дээр нэмэх нь 6-ийн квадрат байгаа юм ба штэ. Энэ 3-аас энийг хаалт нь гаргач. Тэгэхээр эм дээр нэмэх нь 6-ийн квадратыг хаалтнаас гаргачихаар эхнийх нь эмд нэмэх нь 6 хавах нь 27. Хоёр дахь нь эмд нэмэх нь 12-ийг хавах нь 18. Гурав дахь нь болохоор 3.2 болчихно. За энэ нь өөр юм чинь ард нь биччихье. За нэмэх нь 36. Хасах нь 3 эмд нэмэх нь 14-ийг хавах нь 2. За тэгэхээр нэр устчих юм байна. Тэгэхээр эмд нэмэх нь 6-гийн квадратыг үрчих нь за энэ хасах юм бол чинь тэгээ нэмэх нь 12 хуваах нь 54 хасах нь 3 юм дээр нэмэх нь 14 хуваах нь 2. За айдлах юм байхгүй гон чинь бүгд тэ энд 50 27-оор өгөөд 54-ийн 1-ийг хаалтнаас гаргачаад одоо үржүүлэн дээ. За эм дээр нэмэх нь 6-ын квадрат эм квадрат нэмэх нь 12 эм нэмэх нь 36. Энийг бүгдээрээ 12 хасах нь эмээр үржүүлэн хасах нь 3 эмд нэмэх нь 14-ийг болохоор 27 хурцлчихна. За тэгэхээр 54-ийн 1-ийг үрчих нь за эхлээ эм квадратаар хоёул ингээд тавьчих. Тэгэхээр 12 эм квадрат хасах нь эмийн куб нэмэх нь 144 эм нэмэх нь 36 үрчих нь 12. Хасах нь 36 үрчих нь эм. За ингээд 144 эм хасах нь 12 эм квадрат хасах нь 12 эм квадратаа марцсан байна. За тэгээд хасах нь 3 эмийг үрчих нь 27 хасах нь 14-ийг үрчих нь 27 болчихно. За тэгэхээр эн чинь 54-ийн 1-ийг үрчих нь эм квадратууд нусчихна. Хасах нь эмийн куб. За эмтэй нь болохоор 144-өөс хасах нь 36 хасах нь 81 гарах юм ба штэ эмүүд нь. За тэгэхээр 144-өөс бүгдээрээ 36 хасаад тэгээд 81-ийг хасахаар 27 эм. За сул тоо нь болохоор энэ хоёрын үржүрээс энэ хоёрын үржүрийг хасчихна гэсэн үг тийм. 36-г үрчих нь 12-оос бүгдээрээ 14-ийг үрчих нь 27 хаслаа нэмэх нь 54. За явсаар эм болчихж байгаа юм байна. За хасах тамдыг хаалт юм гаргачих.
тэгэхээр m кубээс хасах нь 27 m хасах нь 54. За энийг дараа нь үржтгэн болгон задал тэнцэл шатгах юм чинь нэг үржүрт задал юм. За тэгэхээр нэг илэрхий шийд харагдаж байна те. m тэнцүү хасах 3-ыг бүгд оруулъя. Тэгэхээр чинь хасах 27, нэмэх нь 81, хасах нь 54 хэрэг 0 гарч байна. Тэгэхээр m тэнцүү хасах 3 шийд нь болно гэж манай энэ маад m дэх нь 3 гэсэн үржтгэн тэм юм байна гэсэн үг. За 3 гэсэн үржтгэнэ m дэх нь 3 гэсэн үржтгэнэ мэдсэн учраас бүгд энийг m дэх нь 3-т хуваагаад үлдсэн үржтгэнийг олъё. За m куб юм чи m-ийн квадратаар үржүүлнэ те. m-ийн куб нэмэх нь 3m квадрат. За энэ дээрээс энэ дотоо хасж байгаа гэсэн хасах хаалцаатал нь энээр хураагдаад хасах хаалцаатал жоон чин чин хасах 3m квадрат. Тэгээ хасах 27m, хасах 54-ийг хിവэр тавьчи. За одоо m-ийг би хасах 3m квадратлахын тулд хэдэр хөжүүлэх вэ? Гэхээр хасах 3m-ээр хөжүүлэх юм байна. Хасах 3m квадрат. Дааны нэр үүсгэж хасах нь 9m. За хасах хаалцаатал жоон нэр хураагдчихна. Хасах хаалцаатал энэ ч одоо нэмэгсэн юм болсон гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хасах 18m хасах 54. Тэгэхээр хасах 18 гэхээр хасах 18m-ээс хасах 54 гэд ингээд гаргаж байгаа юм. Тэгэхээр манай нөгөө энэ маань юуг задах нь өгсч 1-р шийд нь m дэх нь 3, 2-р шийд нь m квадрат хасах 3m хасах нь 18 гэсэн үгчдэг юм байна. За тэгсэн чинь энэ маань дахиад задрахаар харагдчих шүү дээ. Энэ энийг квадратчлыг бодохоор нэг шийд нь нэг хасах 3 гарахаар байна. Нөгөө шийд нь 6 гарахаар байна. Шалгаж үзье. Үржүүлэхээр хасах 18 гэж зөв байна. Нэмэхээр нэмэх 3 гэд энэ ихсрээр авсан гэхээр шийдлүүд нь мөн байна те. За тэгэхээр маань m дэх нь 3, нэг шийд нь хасах 3 гэж m-с хасах нь хасах 3 хэр нэмэх болно. m-с хасах нь 2 дугаар шийд тасна. За явж иж манай нөгөө 2 дахь орлуулсан утга маань m дэх нь 3-ын квадратыг чинь m-с хэн 6 болсон. За бүгд энд юу хийж явсан бэлээ гэсэн чинь нөгөө энэ үржүүр нь тгээс байгааг бодох гэж. Тэгэхээр нөгөө F-д энэ хоёрынхаа утга болсон тий. За хамгийн ихний шийд нь болохоор энэ байгаа. За одоо бүгдээ яасан гэсэн чинь F-д x1 3 шийдтэй байхын тулд энэ хоёрын үржүүр нь тгээс байх хэвээр байна. Энийг бодож байгаа. Тэгээ бүгдээ F-д 2, нөгөө F-д m дэх нь 3-ыг хахан 6-2-оор үржүүлсэн тий. За за энэ хоёрын үржүүр нь одоо тгээс багтыг бодож байгаа тий. За F-д 2-ыг бүгдээ энэ төвөнд гаргацсан энэ байна. M дэх нь 2-ыг хахан m m дэх нь 2-ыг хахаа. Уу m-ийн 2. А m дэх нь 3-ыг хахаа 6 бүгд орлуулсан чинь энэ гадарсан тий. Хасах 54-ний 1-ийг үрчих нь m дэх нь 3-ын квадрат үрчих нь m-с хэм 6. За одоо энд ингээд ялгаатай 3 шийдтэй хант бол энэ тгээс баг гэсэн шиг бодно гэсэн үг. За хасах 108-аар үрчүүлээд өгчээ. Тэгэхээр манай тэнцэл биш маань хасах тоогоор үрчүүлсэн учраас тэмдэг эргээд энийг бодно гэсэн. За эндээс тэгтэй цэгтүүд нь болохоор хасах 3 нь хамгийн бага нь, дараа нь хасах 2 нь, тэгээд 6 гэсэн шиг гарч байна. Энэ 3 дэх спринт тэгтэй цэлж байгаа. За m дэх нь 3-ын квадратч нь хасах 3 гэдэг шийдэж 2 удаа гарсан юм чинь 2 талтан тэмдэг нэгтлэх байх юм байна. За тэгвэл энд хамгийн энд цахаас нь энд бол нэмэх байх тийм утга орлуулга утсан чулам эсвэл 3 үржтгүний үржил төсвөр m-ийн хамгийн их зэргийн өмнөх процент нэмэх байх. За тэгээд сөөжлөө явьжилсэн чинь хасах 3 илүү нэгтлэх энэ нэмэх гарч байна. Тэгэхээр бүгдээ ямар нэг хэсэг m нь үгүй энэ тгээс их баг гэхээр манай шийд нь энэ гэсэн үг. За энэ ч нөгөө бүгдээ m-ийг ямар үед бодож байгаа л гэсэн чинь m нь тгээс бага үед бага үед. За тэгэхээр энийг тгээс багтай бүгдээрээ огтлцолно. Энийг тгээс багтай огтлцолно. За тгээс багтай огтлцох энэ шийд нь юу болж гэсэн нь хасах заргуус энэ хэрэгтэй ба штэ. Тэгтээ дундаа хасах 3-ыг авахгүй. Хасах 3-аас хасах 2 тал. За тэгээ бодлогын хариун дээр юу гэжсэн байна гэвч m нь хасах 2-оос бага мөртлөө m нь хасах 3-аас ялгаатай гэж тавьсан байна. За тэгэхээр энэ хоёр маань нөхөх юм маань юу болсон гэсэн чинь m нь хасах 3, хасах 3-аас ялгаатай, тэгээ хасах 2-оос бага гэж өгчөж байгаа. За дараагийнханд wed нь болохоор яасан гэсэн чинь m нь тгээс хэд x 1 нь түр нь x 2 нь максимум гэсэн шүү дээ. Одоо x 1 нь максимум. Өөрөөр хэлбэл x1 нь максимум гэхээр бүгд энэ дээр гэсэн үг. x1 нь эндээ байсан юм байна, сольчихно гэсэн үг. x2 нь энд. Тэгээд нэмэх, хасах, нэмэх гэдэг одоо энэ x1 маань максимум болно гинэ. Тэгэхээр x нь максимум болно гэж x1 нь x2-оос бага гэсэн үг. Тэгэхээр бүгд тэр нь их гэн боцныг эсрэг хариу харна тий. Буюу энэ m нь тгээс их гэх юм. Тэгэхээр өөрөөр хэл m нь тгээс их үед
максимум x нэг болох бөгөөд ер тэнцүү тэг үед ялгаатай 3 шийддэг гэж байгаа. За тэгэхээр ялгаатай 3 шийд тэгэхээр мөн адилхан яг f от x нэг f от x хоёрын өрчүр нь тэгээс баг гэдэг байна. Тэгэхээр яг бүгдэрийн тэнцвэр шиг сай ботцсон шүү дээ. Одоо энэ ингээд ботцсон. Тэгээ манай хариу нь болохоор юу гарсан гэсэн чинь түрүүний яг энэ дээд энэ шийд. Энэ шийд бол яг хിവэр байна. Өөрөөр хэлбэл яг энэ бодлогон дээрээ тохируулаад яасан гэсэн чинь хас 3 хас 2 6 байгаа тий. Тэгээд түрүүний тэм дотор хаалсан хിവэрээ нэмэх хасах нэмэх нэмэх байгаа. За тэгээ энэ чинь нөгөө түрүүний хасны үрлээ тэмдэг эргүүлсэн шүү дээ. Ямар үед ялгаатай 3 шийдтэй вэ гэсэн чинь бүгдээрээ энэ үед байсан тий. Нэмэх үед энэ. За тэгээ энэ болохоор ямар бодож байгаа гэхээр m нь тэгээс их үед. Тэгэхээр манай энэ тэгээс ихтэй огтлцохоо манай энэний хариу бол m нь 6-аас их үед гэсэн үг. Буюу сүүлчийн энэ нөхөх юм маань 6-агийн тоо байсан байна.